За тэгээд энэ гурван дөрөв шүд үндсэн бол дундаж утгуудыг гаргаж ирсэн. Стандарт нь 174 фа. Чи яагаад фа 170. Тэгээд дундаж утгуудыг яаж гаргасан гэвэл энэ 5 фа өнгөний уралдаач болон ширэн цартай энэ 5 уралдаачийн фа өнгөнийхэн дундаж утгыг юм гаргаж ирээд үндсэн үгтэй харьцуулаад үзэхэд 74.5 дундаж утга. Яг үндсэн стандарт бол 174. Тэгэхээр бол нэг тийм зөрөөтэй бол үзүүлэлт бас байхгүй. Гэхдээ үзүүлэлт бас зөрөөтэй гарч ирж байна. Мөр өрөнгө бол яг бас нэг стандартаар дуурж ийн үгүй юу гэдэг нь бас эндээс гарч ирж байна. За энэ хүснэгтээр ингээ харуулсан. Энэ цэнхэр нь мөр өрөнгөсөн үндсэн бол стандарт. За тэгээд би энэ зөрөөнүүдийг бас гаргаж ирсэн. Дисплейийн зөрөө шүү. 174 фа өнгөний дисплей одоо 1 гарман дээр ингэж гарч ирж байгаа. Дундаж утгах 4.1 байсан дисплей. Энэ зөрөө 2.1. Тэгэхээр нийтдээ энэ дисплейдийнх нь бас зөрөөг нь гаргаж ирж энэ яг гаргаж ирснээр за энэ одоо нөгөө дундаж утгах юм. Дундаж утгах. Одоо 174 буюу 175.1 фа өнгөний дисплейн дундаж утгах. Тэгээд 62 дисплей гэж тэр улам байгаа. Эндээс хасаад дараа нь энэ зөрөө өнгөнүүдийг гаргаж иж юм маруу хөгжмөд дундаж утгуудыг гаргаж иж стандартын боловсруулж бишээ сайжруулах ямар боломж байна. Энэ боломжлон энэ цахилгаан тохиолдол үеж техникийн сургуулийн лаборатори буюу профессорын байгууллагатай хамтарч ажилласан юм аа. Миний хөгжимч хүн учраас энэ нэг физикийн техниктэй хамтарч ажиллахаас арга байхгүй. За энэ хамгийн сүүлд нь энэ орон зэмсэг харьцуулсан үр дүнийг ингээ харсан. Өөр байгаль урлагийн өндөр шууган дээр Обертаны шууган дээр 75 дууны түвшин дээр инх бол дисплей үндсэн 22 өнгөнөөс инх бол за энэ үндсэн ялгамжууд дисплей экспоненциал хуулиараа буурж ийн гэдгээр энэ байгаль гэдэг энэ урлагч нарын хүний үзүүлэлтүүдийг ингэж хамаагүй зүйлс гарч ирсэн. За дүгнэлтээр нэг 30 хэлээд ирвшээ. Маруу зэмсгийн хэрэглэсэн тулгуур тардуу гэдэг мэдээ танд нэмэгдэжээ. Эдгээр үрдэн маруу зэмсгийн дугуйлтын хүч чанга болон үндсэн болон дагалдах өнгөнөө сайжирсан. За 5 хөгжмийг харьцуулан судалснаар маруу зэмсгийн хийц цагны хөвөлгөөний хэмжээсүүдийг тодорхойлсон. Үүний үр дүн хийц болон хөвөлгөөний стандартыг тогтоох боломжтой байна. За гуравт нь урлагч их хагаар хийсэн морин хор зэмсгийн залгуурыг хэлбэр хийж өөрчлснээр морин хор зэмсгийн дуурлыг сайжруулах боломжтой байна гэсэн дүгнэлтэнд хүрчээ. Тавд нь морин хор зэмсгийн ишиг дурсыг хийснээр судалгаа хийснээр ишгүүдийн үндсэн болон дагалт хөнгөнүүдийн гармоник давтамжуудыг тодорхойлсон. За 6-аад нь эрдүү хэл хөгжмийн зэмсэг морин хор зэмсэгтэй харьцуулбал 1.9 Гц. Ас 862 Гц нарийн дугуйлттай байна. За 7-аад нь морин хор зэмсгийн ишгүүдийн үндсэн өнгөний дууны дунд түвшний зөрүү 12.5 децибел байна. Энэхүү судалгааны ажил морин хор зэмсгийн хийц, ийдэн, хөг хөвөлгөө, нумны барь зэрэг ишиг дуусад нөлөөж байгаа нь судлагдж байна. 8. Морин хор зэмсгийн хийц дугуйлах болон барь зэргийг судалж Монгол орнд гэдэг улс орнд таниулан төгөх боломжтой байна гэдэг энэ судалгаа гаргаж дүгнэж байна. Урлагчдын уралсан зэмсгийн хэмжээс нь харуул өөр хоорондоо ойролцоогоор 0.5-1 см зөрүүтэй байгаа. Зарим хэмжээсүүд нь ижил байгаа морин урлагч нэг стандартаар төгөж байгаа болохыг зарим нь бас харуулж байна гэдгийг дүгнэлтэнд хамгийн сүүлд нь бол өнөөдөр морин урлагчдын мөн өргөн дахны сонгогдох хүчин хөгжмийн түвшинд хүрэх морин урлагчд ажиллаж байгаа. Энэ ажлын тэгэхээр шинжлэх ухааны нарийн судалгааны ажил руу орж байгаа нь бол харагдаж байна. Хоёр ер нь бол нэг үг өрнөдийн хөгжмийн дугуйлт буюу энэ хэлбэр хийц маш гайхамшигтай байгаа хамгийн гол үзүүлэлт нь юу вэ? Физикийн шинжлэх ухааны
судалсны үндсэн дээр энэ хөгжим төгс төгөлөг болжээ. Тийм учраас морин хөгжим нь одоо дөнгөж физикийн шинжилгээ бодлого судалгаатай анхныхан хэрэглэгдэхгүй болж байна гэж хэлээ. Маш их баярлалаа. За баярлалаа. Манай бүхнээр аюулгүйдээс асуух зүйл байна уу? Сандана манай чигтэй төлөвлөж өөрөө чинь асуусан тайлбар элтгэжийн хэлтэнд номын байрлал яг 3 төрлийн байрлал байгаа гэдгсэн. Тэгэхээр мэдээж энэ байрлал аюул чухалтай байрлал шалтгаалаад энэ хурд хурд тийм техникийн хүч өнгө дууралт гэдэг ингээд ялгаатай. Тэгэхээр яг өөрөө чинь нэг шинэ бий болсон байрлал гэдэг тайлбар дурдлаа. Тэгэхээр тэр яг өмнө одоо манайд ингээд хөвшил болсон юм байрлал ямар ялгаатай вэ? Та энэ дээр ямар нэгэн судалгаа хийж үзүү хэрвээ өлөөтийн боломж юм байсан бол яг энэ гурван байдлаараа гэдэг одоо нэг аян нэр чим ингээд гаргаад үзсэн бол бас ойлгомжтой байх гэсэн болов гэж би зөв бодлоо. Тэгэхээр яг энэ гурван байдлын чинь ялгаа юу байна? Тэгэхээр энэ манай сургалтанд аваач гэж шинээр оруулж байгаа таны байрлал сургалтанд ямар давуу талтай байх вэ та? Тэр гурав дахь байрлал нь Монгол байрлал энэ өөр Монгол байрлалын голоос нь гарч ирсэн юм байрлал гэж хэлж байна. Яг л чинь нөгөө нэг хөгжимчүүний хэлэг үеийн сэтгэх гаргах төхөнтэй боловч байгаа. За тэгээд энэ талаас нь нарийн судалгаа бол гарсан тусдаа нөгөө бүлэг байгаа. Би тэгээ өнөөдөр зөвхөн дуурчдын талаас миний болохоор дараагийн судалгаа нь болохоор нөгөө ном болон техник судалгаа ингээд үргэлжлээд явж байгаа. Тэгэхээр тэрэн дээр ажилласан нөгөө наривчлал судалгаанууд нь гараад ирнэ. Тэрэн дээр номны хамгийн гол механик үзүүлэлтүүдэн дээр нь тулгуурлаж гаргаж ирсэн юм байна. Тэгэхээр одоо магадгүй би нөгөө түрүүн бас хэлсэн 100 жилээр ингээд номны байрлал түүнтэй ингээд өөрчлөгдөж учраас манай номны байрлалын өөрчлөгдөх тийм шалтгаан болсон гэдэг. Хоёрдугаар би өөрөө бас нэг 90 оноос хойш морин хөгжим барьсан бол тэр практик дээр бас тохиолдсон. Өөр нийтийн хөгжмийн нарийн техник хэлбэрүүд болоод энэ байр хөгжимчнээс гарах цоцохгүй хэлэхгүй үднээс нь байрлал бодож олсон юм аа. Тэгээд яг юм байна. Нөгөө мэрэгжлийн морин хөгжим маань энэ гурван байрлал гурван нь барих шаардлагатай болоод байна. Тэгэхээр манайх нэг байрлал руугаа яваад тэрэн дүүгээ туушраад байгаа болов. Тэр 1566 оны морин хөгжмийн байрлал байгаад ямар учиртай юм бэ? Тэр мэдээж морин хөгжмийн уртын дуу татлага тэр морин хэлбэрэн дээр байхгүй учраас өөрчлөгдөд байсан. Тэр нь судалгааны ажилдаа даана тусдаа би өнөөдөр дуурчлын юм байна. Баярлалаа. За баярлалаа. Өөр асуулт байна уу? За хайн батжирвш. Консерваторийн морин багш Батчаар за юуны морин уртаас нэг орчин дээр хамгаалсан байж үгүй. За хоёр асуулт асуух гэсэн. Морин хуурын дугуйлтын хувьд хамгийн гол нь ямар морин хуурыг сайн дугуйлдаг гэсэн үндслийг одоо барьж байна. Сүүлийн үеийн морин хуурнуудыг одоо сайн дугуйлж байгаа гэсэн саяын улсын уралдаанаар чуулсан морин хуурнуудыг хамгийн дээгүүр тавьсан хуурнуудыг үзэхээр яг бид нар үндсэн дугуйлдаг морин хуурны дугуйлтаас битүү нэлээд тийм тэгшгэн дугуйлдаг бүх өнгөнүүдээр хүчээ сайн тэнцүү авдаг. Хар үгээр хэлбэл гар хөрөнгөтэй дугуйлдаг хоорнууд их тэргүүн баримтлаад байдаг. Нөгөө хоорнууд нь бол жишээлбэл сонгодог зохиолууд ч юм уу бичвэрийн зохиолтой болоход таардаг боловч яг Монгол ардын юмнуудаа их холдоод байгаа ажиглагдаад байх юм аа. Тийм учраас яг одоо сайн дугуйлттай хоор гэж ямар хоорыг хэлэх вэ гэдэг асуудал бид одоо ямар төвшин тавьж үзсэн юм даа гэдэг асуултад мараа. Хоёрдугаар асуулт нь номны хувьд яг өөрөө хэллээ санал нэг байна. Хоёр номны байрлалын яг дундуу хэрэглэгдэж байгаа номыг хэлээд байгаа маа. Манай Бачлан багш бас чигчээрөөгөө гэмтээчээ тийм байдлаар барьж ийсэн. Мөн фонд ажиллаж байгаа Батэрд нь бас морин хуурыг тийм байдлаар барих хамгийн зөв гэж. Тэгээд хуучны байрлал болохоор уртын дуу тоглоход их сайхан тоглодог, ардын дуу тоглоход яг хүчээ дараад яг тэнцүү болоод байдаг. Сая өөр Монголоос орж ирсэн байрлал болохоор номоо буцаахад өсөргөхөд их тохиромжтой байлгаа гэдэг. Тэгээд яг дундуур нь орж ирэх үед өсөргөгч тохиромжтой ардын дуу, уртын дуу тоглож гэсэн хуучныхаа хүчийг эргүүлж авах хэрэгтэй тийм байл болж байна гэж үзэж байна гэж асуумаар байна. Би сүүлийн асуултаас нь хэлчихье. Энэ байрлал бол ерөөсөө морин